Миний сүйт залуу Гана. Энэ харин миний сайн найз Алмаа. Чи Сисиг супер баян айлын бацаан гэдгийг мэднэ үстэй. Баян айлын охин ядуу айлын охинтой найзлна гэдэг боломжгүй шүү дээ. Би харин найзлсан заа юу? 谁是最不听话的男孩呢？ 警察来了啊！ Мянгат малчны хүүхдээс юм уу? За Ганаа юу? Тийм ээ. Аа? Намайг Сиситэй суусны дараа миний өвлөж авах хөрөнгийг тэнцүү хуваая гэж байна. Сисигийн үү? За тэгээд тохирох уу яах вэ? Би нөхөрт чи хайртай. Та хоёрыг хоорондоо яг зохицно гэдгийг би бүр мэдээд байсан юм аа. Миний хүлэг могой одоо Гана хорыг хойш өгч ирсэн. Хэрвээ чи намайг хуурсан байх юм бол тэрнтэй чи нийлүүлж байгаад хоёуланг чинь зад буудна. Одоо юу чи? 你心里在想谁？ Жоо ойртой. Би нөхөрт чинь хайртай инээдмийн кино 10 сарын 14-өөс эхлэн бүх IPTV-гээр.